За төрийн албаны зөвлөлийн тайланг сонсож танилцлаа. Тэгэхээр ер нь бол төрийн ачааг одоо нуруундаа үүрч яваа одоо хамгийн одоо хүндхэн салбаруудын нэг бол яалтчгүй энэ боловсрал, эрүүл мэнд, соёлын салбарын байна. Тэр өнөөдөр одоо бас л одоо ажлын байр, цалин, за тэтгэмж, за дээр нь одоо бас амьдрах орчин нөхцөл гэдэг ингээд олон асуудлууд бол энэ салбаруудад бол дүүрэн бий. Манай төрийн албаныханд бол энэ зовлонгууд бол одоо бас дүүрэн бий. Тэгээд ер нь төрөд гişүүд яриад байгаа та би бас санал нэг байна. Гişүүд маань одоо хөдөө орон нутгад ажилддаг одоо төрийн албаа хаагчд гэж одоо баг байхгүй болсон. Ер нь хөдөө эзгүүрч байна. Сумд одоо тамгын газруудад ажилддаг одоо ийм боловсон хүчингүй боллоо гэхдээ би бас санал нэг байгаа даа. Тэгэхээр ер нь бид нар яг төрийн албаа бас чадварчлах за төрийн албаныхаа чадамжийг дагаад бас ер нь цөөлөх гэдэг тал дээр бол бодлого барьж байгааг бол ойлгож байгаа. Гэхдээ хамгийн гол нь одоо чадамжтайгээд чадамжтайгээд энэ салбаруудад ажилддаг одоо ийм боловсон хүчин ер нь одоо бас доктор шуурта ажилуулхад бол одоо бас түр бодлогоор бас дэмжиж ажиллах нь үл зүйтэй болов уу гэж ойлгоод байгаа маа. Тэгэхээр би зарим асуултууд гişүүдэд тавцаад байгаа учраас нэг зүйлийн асуултыг тавьж бодсон. Энэ нөгөө төрийн албаны шалгалтын холбоотой асуултууд байна. За үндсэнд жил 4 удаа шалгалт авч байгаа тийм үү? Одоо бол үнд нэг 14 мянган хүн энэ шалгалтын төрийн албанд ажиллахчлахаар ингээд бүртгэлтэй байгаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр ер нь бол энэ шалгалтынхаа одоо журманд одоо өөрчлөлт оруулах цаг нь болсон болов уу гэж ингэж харж байгаа маа. Тав хүн төрөө хэлж яах шиг үлээ. Журманд нь өөрчлөлт орж байгаа. Ер нь бол одоо бас тодорхой хэмжээгээр орон нутгийн онцлогийг харгалзсан ийм шалгалтуудыг бас одоо авахар юм болсон гэдээ ингэж ярьж яах шиг үсэн 4 сарын 1-ээс эхлээд хэрэгжнэ гэд хэлчихсэн байхаа тийм ээ. Тэгэхээр энэ ер нь бол одоо бас энэ дэр анхаарах хэрэгтэй. Одоо тэр байгаль хамгаалагчаас за дээр нь одоо тэр мал эмнэлгийн эрхчлэлтэй шалгалт авдаг бол одоо зараа тэнцчихсэн гэж. Энтэй бол би бас саналдаг байна. Үнэхээр одоо тэр ганц морьтой газар нутгийн хэмжээний ийм том тэгээ ер нь одоо бас өвөл зунгуу өглөө ороагүй ингээд тохоо нүцгэн явж яадаг энэ байгаль хамгаалагчдрыг одоо шалгалт төрийн албаны шалгалт аваад ажиллах бол одоо бүрч одоо боломжгүй юм а гэж ингэж харж байгаа. Тэгэхээр энэ одоо шалгалтын тийм журманда ямар одоо онцлог өөрчлөлтүүд орсныгаа бас тодорхой хэмжээг хилээд өгвөл бас зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. Тэгээд ер нь бол орон нутгад онцлог харгалзсан шалгалтуудыг аавна гэчээд за жишээлбэл байгаль хамгаалагчаас авсан тэр шалтаараа тэр хүн тэндээ ажиллана тийм үү? А тэгтээ одоо яам тамгын газар ирж ажиллахгүй гэж ингэж яана л да тий. Ийм одоо бас тодорхой хэмжээний хориг заалтууд туссан юм шиг байна. Ер нь тэгтээ нөгөө нэг төрийн албаны нөгөө ахин дэвшдэг энэ зарчим ч бас алдагдах юм биш үү? Тэгээд насаараа тэр хүн байгаль орчны одоо тэр байцагчаараа тэндээ ингэж ажиллаад байдаг гэсэн үг юм уу? Тэр энэ ч бас одоо энэ шалгалтгалтанда тодорхой хэмжээгээр авах гэж байгаа шалгалтынхаа одоо энэ зүйлүүдээс анхаарах зүйлүүд бас нэг нь энэ юм уу гэж бас ингэж би бас бодож байгаа учраас энэ асуултыг тавья гэж ингэж бодсон юм аа. Ямар ч өөрчлөлтүүд орсон юм төрийн албаны шалгалтанд тий. Энэ дээр одоо хариулт өгөөч. За ноё хоёр Должингийн Баатар сайхан. За мөнхцэг гишүүний асуултанд хариулъя. Төрийн албаны сонгон шалгаруулалтын чиг үүргийг хариуцсан төрийн албаны зөвлөлийн гишүүн Баатар сайхан хариулж байна. За төрийн албаны ерөнхий шалгалт, тусгай шалгалт, шатлан дэвшиг шалгалт, төрийн үйлчлэгээний төсвийн шууд захирагчийн шалгалт, төрийн захиргааны төсвийн шууд захирагчийн шалгалт гэдэг ийм 5 одоо журмаар зохицуулагдсан журмыг нэг журам болгоод энэ 4 сарын 1-ний өдрөөс хэрэгжүүлэн эхэлж байгаа. За журманд орсон гол өөрчлөлт нь болохоор зэрэг 1-дүгээр 14 мянган хүний нөөц бүрдүүлсэн гэдэг байгаа ерөнхий шалгалт байгаа. Ерөнхий шалгалт бол нэлээд өргөн хүрээг хамардаг. Ямар нэгэн мэрэгжил ажилласан жил шаардахгүйгээр бүртгэл хийгээд явдаг ийм шалгалт байгаа. Тэгээ удирдал болгон авна. За тэгвэл бас онцлог байгаа. Энэ шалгалтыг бол харьяалж байгаа орон нутгатаа өгнө. А дараа нь хайшаан ч одоо тэр нөөцөөсөн тусгай шалгалтаа өгөөд явах энэ болцоог инээсэ 1-дүгээр онцлог нь тэр. За хоёрт нь бол тусгай шалгалтыг хуулиар 30 асуудал шийдвэрлэх дүн шинж хийх Монгол хэл тусвар одоо 2020 гээд ингээд 60% нь захимаар авдаг байсан бол одоо 60% нь харилцаа хандлага зан үйлээр нь томилох хэрэг байгууллагын төлөөлөлтөөр тухайн орон нутагт байгаа гэдэг юм уу яамд байгаа агентлагт байгаа салбар зөвлөл зохион байгуулж авна. За төсвөө захирагчдэр бол нэг шалгалтын агуулга нэмэгдсэн байгаа. Тэр нь ямар одоо зүйл нэмэгдсэн бэ гэхээр хүний нөөцийн удирдлага, гүйцэтгэлийн удирдлага, санхүүгийн удирдлага гэдэг ийм 3 одоо агуулга бас нэмэгдэж орсон. Шинээр хуучин бол одоо хүнийг томилдог, чөлөөлдөг, цалин хөлс тогтоодог энэ албан тушаалтанд бол иймэрхүү чиглэлийн одоо агуулгын шалгалт бол ордгүй байснаар авдаг болсон гэсэн үг. За орон нутагт одоо байгаль хамгаалагчаар гэдэг юм уу шалгалт өгсөн хүн яам тамгын газар руу шилжихэд бас
хуулийн зохицуулттай, хуулийн дээрээ одоо яам тамхат ирэхээр ахлах төшмөл түүнээс дээш голдуу байгаа, тэс төшмөл өч байгаа. Тэгээд жилийн шаардлагатай байдаг. Энэ нь төрийн албаны хуулийн 23 дугаар зүйл дээр заасан. За энэ шаардлагаас гадна боловсруулалтын шаардлага, мэрэгжлийн шаардлага байгаа. Тэгэхээр мэрэгжлийн шаардлаган дээр нь бол бид одоо удирдлагын академи мэрэгжүүлэх багт сургалтыг бололж байгаа. Энэ сургалтын дээр юм бас одоо уян хатан зохицуулт хийх талаар удирдлагын академи засгийн газрын хэрэглэх газартай хамтраад бас зохицуулт хийгээж явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ахлах төшмөл томилогдох гэж байгаа хүн тэс төшмөлийн мэрэгжүүлэх дунд хугацааны сургалтыг хангацсан байвал одоо бүртгэлд хамрагдаж орж болох нь гээд төрийн нарийн бичгийн дарга болох гэж байгаа хүн эрхэлсэн төшмөлийн шаардлагыг хангацсан, туршлагынхаа шаардлагыг хангацсан байвал орох боломжтой гэдэг. За орон нутагт хүнчний хүрэлцээ муу байна, шалгалтанд орж болохгүй байна гэдэгтэй холбоотой асуудал нь мэрэгжил зөрүүтэй асуудлууд нэлээд гардгийн. Дээрээс нь туршлагын асуудал гардгийн. За тэгэхээр туслах төшмөл буюу яг суманд ажилладаг мэрэгжилтнүүдийн хувьд бол тест цорьлын шалгалт авахгүйгээр зохицуулсан байгаа. Зөвхөн ярилцлагаар. Гэхдээ ярилцлага нь дүн шинжилгээ хийх, удирдан зохион байгуулах, манлайлах гэсэн гурван ур чадварын хүрээнд явдаг шалгалт байгаа. За дис төшмөл нь болохоор зэрэг туслах төшмөл тэдэн жил ажилласан байна гэдэг шаардлагатай байсныг одоо уян хатан болгоод туслах төшмөлд ажилласан байвал давуу байдал болно гэдгээр шаардсан. Тэгэхээр туслах төшмөл дээр бол ажилласан жил шаардахгүйгээр явж байгаа энэ онцлогоор төрийн жинхэнэ албаны одоо туслах дис төшмөлийн албан тушаалууд бол богино хугацаанд нь хөгдөөд байх юм боломж нь байгаа. За баярлалаа. За гомдлогийн мөхцөг шүү тодруулсан. За баярлалаа. Тэгээд энэ ер нь бол бас энэ шалгалтын журмд ингэж өөрчлөлт оруулж байгаа нь бас зүг зүйтэй цаг уу яасан зүйлээ гэж бас ингэж бодож байна. Ер нь тэгэл 60% цахимаар авдаг байсан гэдэг. Ер нь одоо өнөөдөр бол бас харилцаа хандлага бол хамгийн чухал байна. Тийм учраас бол энэ одоо шалгалтын зарчмын өөрчлөлт орж байгаа нь бас зөвөө гэж ингэж ойлгож байна. Тэгээд нэмээ дээр бас тийм зүйлийг асуучих гэж бодчихсон түрүү. Энэ одоо чөлөөлөгдсөд байж байгаа энэ 30 гаруй мянган одоо энэ төрийн албан хаагчдыг биш томлох асуудлыг одоо ямар шалгуураар томлох гэж байгаа вэ? Энэ дээр ер нь төрийн албаны зөвлөл ямар бодлого барьж байгаа тий. За энэ дээр нэмэлт хариулт авч. За 82. За энэ 30 гаруй мянган гээд энэ бод засгийн газрын одоо шүүр ажиллагааны хүрээнд явагдсан судалгаан дээр та тулгуурлаж хэлж байгаа бах. А тэрнээс түрүүн бол би хэлсэн төрийн албанд одоо манай вебсайтн дээр бүх одоо зарлагдсан тоо орон тоо бүртгэл тамрагдах гэж хүлтэй өгсөн иргэд байгаа. Тэгэхээр нөгөө нэгдүгээрд хуулийн шаардлагаан, хоёрдугаард албан тушаалын шаардлагаан одоо хангасан хүнийг бол нээлттэй ил тод богино хугацаанд ингээд сонгон шалгаруулах байгаа. А даширам тус танилцуулахад сонгон шалгаруулалтын захиалга байгууллагаас ямар нэгэн асуудалгүй одоо ирэх юм бол төрийн албаны зөвлөл 3 хоногийн дотор одоо нийтэд зарлан мэдээлдэг байгаа. 10 хоног нийтэд зарлал нь 10 хоног бүртгэл явна гэсэн ийм зохицуулттай байгаа. За баярлалаа. За 85 гэрэ болгш асуулсан. За төрийн албаны зөвлөл улсын хурлын